Түмэн далайн ожилтайг Монголын бүх шоронгоор дамжуулжээ. Түмэн далайн ожилтай хэмээх Хятадын эрлий зэрийг 1980-ад оны шоронгийн хулгарууд андахгүй. Майнтын шоронд ялан дийлж явсан тэрбээр анх 15 настай байхдаа найзынхаа чихийг сэд хазаж гэмтээгээд хүүхдийн колонид очсон байна. Тэнд байхдаа гэмт хэрэг үйлдэж насанд хүрээд томчуудын шоронд очжээ. Тэгээд шоронгоос суллагдalгүй байсаар нийтдээ 33 жил ял эдэлжээ. Ожилтай яагаад ингэж олон жил ял эдлэх болов оо гэвэл атаман гэсэн тодтголтой хүмүүстэй савл хийвэл зодолддог. Тэднийг заавал дийлж байж салдаг байж. Тийм ч учраас хэд хэдэн хүнийг хутгалж гэмтээсэн байна. Тэрбээр нэг газар удаан байх юм бол ихээхэн нэр нөлөөтэй болж тул засангийн удирдлага түүнийг Монголын бүх шоронгоор дамжуулжээ. Гэвч Ожилтай шинэ газар дөнгөж очиуутаа л зодоон нүдэн хийж будилаа тарьдаг байж. Манер 1978 онд Бат-Өлзийн шоронд байхдаа тэндхийн хянагч Төмөр Тоогой гэгчийн эхнэртэй чиг ургуулж улмаар жирэмсэн болгоод нэг гэр бүлийн хооронд бөөн будилан хутгасан байна. Тэгээд дэглэм дээшилж Майнтын чангад иржээ. Энд ирээд мөн л зодоон нүдэн хийж тухайн үеийн шоронгийн атаман Дашийн Мунда Дорноговын Ванчиг Чамбаа нартай ан ман үзэлцдэг байж. Ожилтай 1984 онд шоронгоос суллагдах тунд өгчээ. Гэвч түүнийг суллагдахаас 2 хоногийн өмнө Ванчиг Жамбаа Ожилтай гэдэг энэ Хятадын эрлийзийг шоронгоос гаргаж ёстой болохгүй. Ямар нэг зодоон үүсгэж ялыг нэмүүлэх хэрэгтэй байна гэж гал хамуутан хэлсэн байна. Ер нь шоронд зодоон үүсгэж хэн нэгэнд ял нэмүүлдэг бичигдээгүй хууль байдаг байж. Ванчиг Жамбаа Ожилдан ялыг нэмүүлэхийн тулд Говь-Алтайн Хэлтхий Базар гэгч этгээдийг хөлсөлжээ. Энэ этгээд хүн өдөж зодуулахдаа гаргууд нэгэн байсан бөгөөд өдийн хоолны үеэр Ожилдан хөл дээр санамсаргүй маягаар гишгэжээ. Гэтэл угийн ямаа өмхтэй Ожилдаа чи юм уу бөөс доодгоо харж явхад яадаг юм. Ер нь чи миний хажуугаар зөвшөөрөлгүй өнгөрдөг хэн юм гээд босоод ирж. Энэ үед Хэлтхий Базар чи намайг бөөс хинэ түрүүний бөөс толгой дарахыг чи харах уу гээд Ожилдаа нүүр лүү тавагтай бантангаан цацаж орхижээ. Ожилдаа үнэхээр тэсэлсэнгүй. Уг нь тэсээд өнгөрсөн бол тэр 2 хоногийн дараа шоронгоос суллагдах байлаа л даа. Хоршоор нь дээд зэгтээ тулсан манер Хэлтхий Базрын үүдэн шүдийг цөм цохиод зогсохгүй. Чихийг нь сэд хазаж цустай нь хутгаж орхисон байна. Ингээд юу нөгөө шоронгоос суллагдах байх билээ. Бусдын эрх чөлөөнд халдсан хүний гоо сайханд сэв суулгасан гэх зүйл ангаар 5 жилийн ял нэмүүлэх нь тэр. Харин 1989 онд Ванчиг Жамбаа гяндлуулчихсан байсан бөгөөд энэ үед Ожилдоо шоронгоос суллагдахдаа одоо намайг хэн ч хорж чадахгүй. Харин Ванчиг Жамбаа байсан бол намайг нэг удаа тогтоох байсан биз. Ванчиг Жамбаа ер нь гяндандан үхэх тавилантай хүн. Би наранд гарч байгаад Ванчиг Жамбаа гянданд нь үхүүлэх талаар төлөвлөгөө боловсруулна гэж хэлж байжээ. Гэвч Ванчиг Жамбаа гянданд үхэх нь байтугай. 1990 оны үед шоронгоос суллагдаад дөрлөх Дорноговь аймагтаа очиж амьдрал зохицлоож байгаад 1993 онд өвчнөр өөд болжээ.